Сайн байцгаана уу үзэгчдээ. EBS телевизийн мэдээллийн тоо хөтөлбөрийг хэлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээллийг хүргэе. Цагдаагийн газраас сар шинийн баярын өдрүүдэд COVID-19 шинэ төрлийн коронавирусын халдвараас болон гэмтэргийн зөрчөөс үрдэн сэргийлэх зорилгоор иргэдийн болон тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд нисдэг камер буюу дрон ашиглан хяналт тавьж эргүүлэхийн ажиллалаа. Сашны өдрүүдэд Орхон аймгийн цагдаагийн газарт 446 дуудлага гомдол мэдээлэл ирснээс гэмтэргийн шинжтэй 35%-аар, зөрчлийн шинжтэй дуудлага 1.4%-аар өссөн байна. Мөн 20 цээрийн дэглэмийн үед гэрийн тусгаарлалтад байгаа иргэдэд хяналт тавих үүднээс Баян өндөр сум Жаргалан цумын засаг даргын тамгын газар болон мэрэгжлийн эналд хамтран хяналт шалгалт хийж ажилласнаар гэрийн тусгаарлалтын дэглэм зөрчсөн 5 иргэнийг илрүүлж хариуцлага тооцоолохоор шүүхэд шилжүүлэн ажиллажээ. Önceki dikmenin genç şahsında olarak yaptığı kurulmasını bayan bir son çarpın sonunda sıkıntı tanıdığı babam işte kenar o sırada bu halkın ülkeler çarpıp diyecekler da Türkçe genç Ruslarken yakın Türkçe tavırlı tavırlı dediği Türkçe gibi de otomatik tutmak harita kodlar çok cümle kısmına Namın içten en ortamda sonuç yurtun soktuğu konuları ortam orada tahmin edilen tercih etsin evinin aktarcıdan bu harita patlatır madde çok yaşatacak. Yani onun üstünde anlattığı Tosak'ın hatırası bodum Ankara'da tepsi köçü Bayan Anderson Таван төвчтөний байгууллагууд хамтраад өгөх юм чиглэлүүдийг тогтмол хийж ажилласнаа энэ хугацаанд ямар нэгэн өстөө зөрчил тодорхойлсонгүй. Сашны өдрүүдээр архи согтууруулах ундааг зарна гэсэн мэдээллийг Эрдэнэтийн зарын сүлжээнүүдэд нийтэлсэн иргэнийг илрүүлж хэргийг материалжуулан шалгаж байгаа юм а. Орхон аймаг болон Булган аймаг 2020-оос 2024 онд хамтран ажиллах гэрээг Булган аймгийн нутгийн удирдлагын ордонд үзэглэсэн. Хамтран ажиллах гэрээг Монгол Улсын хууль тогтоомж бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг үндэслэн харилцан ашигтай байгуулах зорилгоор хамтарсан ажлын хэсэг гарган ажилласан юм а. Орхон аймаг болон Булган аймаг 2020-оос 2024 онд хамтран ажиллах гэрээг өнөөдөр Булган аймгийн нутгийн удирдлагын ордонд үзэглэлээ. Хоёр аймгийн хамтран ажиллах гэрээг үзэглэснээр хөрс зэрэгэлдээ аймагууд хамтран ажиллах, тулгымцсан асуудлаа хамтран шийдвэрлэх, сумдууд болон байгууллагууд үйл ажиллагаагаа харилцан дэмжиж хамтран ажиллах ач холбогдолтой юм а. 2016 оноос эхлэн хамтын ажиллагаагаа идэвхжүүлж, тулгамдж байгаа асуудлаа шийдвэрлэх зорилгоор газрын харилцаа, байгаль орчин, хөдөө аж ахуй, гамшиг осол, гэмт хэрэг болон сумдын хамтын ажиллагааны хүрээнд нийт 58 багц асуудлыг шийдвэрлэхээр хамтын ажиллагааны гэрээ байгуулан ажилласан бол эх 4 жилийн хамтын ажиллагааны хүрээнд 14 чиглэлээр хамтран ажиллахаар төлөвлөгөөгөө баталлаа. Хамтран ажиллах гэрээг Монгол Улсын хууль тогтоомж бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг үндэслэн харилцан ашигтай байгуулах зорилгоор хамтарсан ажлын хэсэг гарган ажилласан байна. Булган аймаг бол үнэхээр салшгүй холбоотой. Тийм учраас бид эдийн засгийн бизнесийн өргөжлөхөө дээрээс нь одоо байгаль орчин аялал жуулчлалын олбсон юм одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулахаар мөн одоо эрүүл мэнд боловсруулалтын салбартаа бас уялдаж хамтарч ажиллах юм одоо гол агуулгыг тусгасан юм гэрээ болсон. Тэгээд энэ хүү гэрээ маань бас хамтран ажиллахад одоо Орхон аймгийн маань иргэд, Булган аймгийн маань иргэд бас ингээ хоорондоо уялдаж бас сайхан ажиллаж итгэж байна. Онцлог зүйлээ. За нэгдүгээрт нь бол Булган аймаг газар нутгийн хэмжээ ихтэй. За Орхон аймаг бол газар нутгийн хэмжээ багтаа гэсэн хоёр онцлогтой аймаг байна. За энэ хүрээндээ бол бид Булган аймагт одоо эрчимсэн мал аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулъя. За манай аймгийн малчид энэ чиглэлээр үйл ажиллагаа эрхлэх хүсэлттэй одоо иргэдэд бол газар олгооч гэсэн хүсэлтийг тавьсан. За энэ хүрээнд бол бас тодорхой асуудал шийдэгдэнэ гэж хэлсэн байгаа. За хоёрдугаарт нь газар тариалгын чиглэлээр бид нар бас дотоодынхаа тариалтаар дотоодынхаа хэрэгцээг 100 хангая гэсэн зорилттой байж Орхон аймаг маань өөр газар нутгийн хэмжээ багтаа тийм. Тэгэхээр зэрэг Орхон аймаг бол Орхон аймаг биш Булган аймаг маань Орхон аймгийн иргэдэд бол газар тариалгын чиглэлээр бас газар олгоход нь дэмжлэг үзүүлж ажиллая гэсэн
ийм саналыг тавьсан. За нөгөө талдаа Булган аймаг өөрөө мал аж ахуй газар тариалан томтой одоо улсын 3 дахь том аймаг шүү дээ. Тэгэхээр зөв эдний энэ салбараас Булган аймгийн салбараас бол хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн бол маш их гарч байгаа. За үүнийг Орхон аймгийн зах зээл борлуулалтанд дэмжлэг үзүүлье. Орхон аймаг те. Өөрөөр хэлэх юм бол шууд борлуулалтын цэгүүд байгуулах тал дээр Орхон аймгийн хүнсүд аж ахуйн газраас дэмжлэг үзүүлж ажиллая. За мөн арьс шир ноолуурыг борлуулахад нь бас Орхон аймгийнхаа үйлдвэрүүдийг төшөөлээд ертөнцид одоо улс томоохон дор хэвсний үйлдвэрүүд те. Эдгээрээ төшөөлээд ингээд хөдөө аж ахуйгаас гарч байгаа бүтээгдэхүүнийг нь борлуулахад нь дэмжлэг үзүүлж ажиллая гэсэн ийм зүйлүүд туснараа онцлог байлаа. Орхон Булган аймгийн хамтын ажиллагаан дээр аймгийн засаг дарга нар хамтын ажиллагааны гэрээн дээр гаргаж зурлаа. За энийг хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөн дээр хүнсүдэн аж ахуйн газруудаас хамтарч ажиллах төлөвлөгөөн дээр гаргаж зурж баталгаажууллаа. За бидний хувьд бол энэ өмнөх жилүүдэд бид бас энэ хамтын ажиллагааны гэрээн дээр гаргаж зураад хамтарч ажиллаж байсан. За хөдөө аж ахуйн салбар дээр ажилласан одоо бидний энэ өмнөх гэрээний биелэлт бол 92.5%-тайгаар дөрвөлж байсан. За энэ удаагийн хамтын ажиллагааны төлөвлөгөөн дээр бид бас нэлээд үзүүлгийг нэмж орууллаа. За бизнес эрхлэгч нарынхаа одоо үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг Орхон аймагт борлуулах, мөн одоо очиж бас туршлага судлах ийм ажлуудыг орууллаа. За дээр нь мал аж ахуйн салбар дээр бас энэ Булган аймгийн одоо гаргасан тогтоол шийдвэрүүдийг Орхон аймгийн одоо хөдөө аж ахуйн салбар дээр бас мөрдөж ажиллах. Жишээлбэл одоо аймгийн Булган аймгийн одоо хойдын 8 суманд сэлэн үйлдвэрийн өхрийг одоо дагнж үржүүлнэ тийм ээ. Ийм одоо бас бодлого гаргасан. Энийг одоо бас Орхон аймаг манай хүлээн зөвшөөрөөд бас өөрийнхөө бас энэ бодлогондоо тусгаж ажиллахаар ийм бас хамтын ажиллагааны гол одоо асуудал энэ дээр байна. За дээр нь одоо мал эмнэлгийн эрүүл мэндийн асуудлууд бас бий. За газар тариалангийн хувьд бол одоо бид бас мөн одоо хамтын ажиллагааны чиглэлээр бас нэлээд ярилцах, туршлага судлах, агрономуудаа сургах ийм юмнуудыг бас орууллаа. Хамтын ажиллагааны одоо хуучин болвол агентлаг хоорондоо, сумдууд хоорондоо хамтын ажиллагааны гэрээ байгуулдаг гэсэн бол 2016 оноос эхлээд аймгийн удирдлагуудын төвшөнд гэрээ байгуулж хамтын ажиллагааны гэрээ тухайн жилийнхаа төлөвлөгөөг баталдаг болсон байгаа. Тэгээд энэ жил бол 2 дахь гэрээ байгуулагдаж байна. За урдны гэрээ бол бараг 90%-тай биелсэн. Маш өндөр хувьтай биелсэн. За энэ жилийн гэрээний хувьд бол бид 70 гаруй зүйл заалттай одоо төлөвлөгөө хэрэгжүүлэхээр ингэж заасан байж байгаа. За гэрээ бол 4 жилийн хугацаанд хийх ажлыг үндсэндээ тусгасан гэрээ гэж байгуулагдаж байгаа. За гэрээний тухайд бол энэ жил мэдээж одоо шинэ бүрийн эрхийн одоо удирдлагууд харилцсан хамтын одоо ажлын хэсэг гаргаж нэлээд удаан бас судалж ярилцсны эцэст ингэж гэрээгээ баталж байна. За нэлээд олон шийдэх асуудлууд байгаа. Бид нар одоо бас хүн тавьдаг асуудлуудаа байж байгаа. Нөгөө Булганы нутагт дэвсгэрлөө орхиныхан маань ороод нүгэд орцсон шахаад одоо орцсон асуудал байж байгаа. За дээрээс нь одоо хамтын аялал жуулчлал хөгжүүлэх чиглэлээр хамтын ивент арга хэмжээг Булган Орхон аймгийнхаа нутгийн дунд зохион байгуулах ийм одоо харилцан яриа төвшөнд ингээд шийдээд явж байгаа. Тэгээд аялал жуулчлалын салбар болон бусад бүх салбарлуу эрүүл мэндийн салбар, боловсролын салбар бүх салбарт хамтарч ажиллахаар хамтын ажиллагааны гэрээ өнөөдөр үзүүллээ. Дараагийн мэдээллийг хүргэе. Орхон аймгийн засаг дарга жил бүр хийж хэрэгжүүлсэн ажлын тайлангаа тус оны 1-2 дугаар сард иргэдтэй тайлгнаж уулзалт зохион байгуулдаг байсан бол энэ жилийн хувьд COVID-19 цар тахлын халдварын нөхцөл байдлаас шалтгаалж Орхон аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг телевизүүдтэй хамтран нэвтрүүлэг хэлбэрээр иргэдтэй хүргэж байна. Орхон аймгийн засаг дарга жил бүр хийж хэрэгжүүлсэн ажлынхаа тайланг тус оны 1-2 дугаар сард иргэдтэй тайлгнаж уулзалт зохион байгуулдаг байсан. Энэ жилийн хувьд COVID-19 цар тахлын халдварын нөхцөл байдлаас шалтгаалan Орхон аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг телевизүүдтэй хамтран нэвтрүүлэг хэлбэрээр иргэдтэй хүргэхээр болсон байна. Иргэд та бүхэн санал хүсэлтээ 2021 оны 2 дугаар сарын 22, 23, 24-ний өдрүүдэд цаасаар болон цахимаар мөн утсаар ирүүлэх боломжтой юм а. Орон нутаг
улсын төсвийн хөрөнгө оруулалтын санал одоо сүүлийн 2013 оноос хойш иргэдийн оролцоонд тулгуурлаж төлөвлөх төлөвлөлтийн ажлыг хийгдэж явж байгаа. Энэ үрээндээ орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалт аймаг орон нутгийн хөрөнгө оруулалт хийж байгаа бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт үр ашигтай чиглэлээр бол иргэдээс нь санал авах ажлыг бол одоо 2013 оноос тогтвортой амжираа 3 төсөлтэй хамтраад хэрэгжүүлж байгаа. За улсын төсөв бол одоо бодлогын чанартай үзүүлсэн бас Монголоос төсвийн хилцүүлгийг иргэдэд олон нийтэд тавих хэлбэрээр болж байгаа. За өнгөрсөн 2019 онд бол цар тахал гэдэгтэй уялдуулаад бид нар бол одоо иргэдээс цаасаар болон цахимаар авах нөхцөл одоо уулзсан зөвлөгөө зохион байгуулах боломж байхгүй тулгуурлаад сүүлийн ярьж бол цахимаар авч байгаа. За 2020 онд, за 21 онд хийх ажил, за мөн одоо 22 онд хийх ажлын талаарх иргэдээс одоо саналыг бол санал цэг эрдэнэ цэг юм гэсэн хаягаар бол авч байгаа гэсэн. За өнгөрсөн 2021 онд тусах ажлыг бол бид 8 дугаар сараас 9 сарын хугацаанд 1 сарын хугацаанд бол энэ санал авсан. За иргэд маань харин тухайд 63 санал өгсөн байдаг. Тэгэхээр энэ жилийнх бол одоо бүтэн 2020 оны 2 сарын 1-ээс бол энэ сайт ажиллаж эхэлж байгаа. Тэгээ бүтэн жилийн туршдаа аваад бид нар тэндээсээ иргэдийн оролцоо хангасан судалгаан дээр үндэслэж аль багт ямар хэрэгцээ байгаа гэдэг энэ санал асуулгыг үндэслээд бол тодорхойлно гэсэн. За мөн одоо иргэд бас заавал одоо ертөнцийн санал үеийн веб орчин буюу интернет цахимаар өгөхөөс бодлоотэйгээд 70-35.1 бас санал хүсэлт өгч байгаа. За мөн одоо иргэдтэй их уулзалт одоо багийн ажлын тайдан дээр бол бас тодорхой утсаар болон юугаар авна, цаасаар бол авна гэсэн мэт. Цаасаар бол бичээд бас тамийн газарт хаяглаад болох боломжтой гэсэн. Орхон аймгийн засаг даргын 2020 онд хийж хэрэгжүүлсэн ажлын тайлан нэвтрүүлгийг Орхон аймгийн ETV, MBHD, EBS, Тусгал 1, MBS, Тэнгэр телевизүүдээр 2021 оны 2 дугаар сарын 19, 20, 21-ний өдрүүдэд 19 цаг 30 минутаас хүлээн авч үзэх боломжтой юм а. Дараагийн мэдээлэл хүргэе. Энэ 7 хоногийн байдлаар Булган аймгийн 16 суманд 479 иргэн гэрийн тусгаарлалтанд 14 хоногийн хугацаатаагаар хяналтанд байгаа бол хяналтын дэглэм төрсэн асуудал гараагүй байна. Олон улс орныг хамраад буй коронавирусын халдвартай энэ цаг үед Булган аймгийн онцгой комиссийн шуурхай штаб, Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссоос ирж байгаа үүрэг даалгавар болон аймаг орон нутгаас гаргаж буй захирамж шийдвэрийг аймаг сумдуудад хангуулах, ард иргэдэд сурчлан таниулах үйл ажиллагааг тогтмол явуулж байгаа юм а. Саржны баярын өдрүүдтэй холбогдуулан аймгийн засаг даргын шийдвэрээр өндөржүүлсэн бэлэн байдал шилжин ажиллаж, хэрэг зөрчил болон коронавирусын халдвар төвчний шинж тэмдэг илрэг байна. Булган аймгийн хэмжээнд нийслэл хотоос болон бусад голомтод орон нутгаас ирсэн иргэдийг эрүүл мэндийн болон хууль хяналтын байгууллагатай хамтран тандалт судалгааг шуурхай хийж, иргэдээс PCR-ын шинжилгээг аван Орхон аймгийн бүсийн оншилгоо эмчилгээний төвд хүргүүлэн онцлуулж ажиллаж байна. Ер нь хоёр аймгийн шуурхай штаб холбоотой. Яагаад гэвэл Орхон Булган аймаг маань хэл залгаа оршиж байдаг. Орхон аймгийг тэр ялангуяа Баян өндөр сум Эрдэнэ татыг тойроод манай сумдууд байрлаж байдаг. Тийм учраас бид нар ажлын харилцаа уялдаатай ажиллахгүй бас иргэдэд хүндрэл учрах, чирэгдэл учруулах юм асуудлууд гарч ирдэг. Тийм учраас Орхон Булган аймгийн гарч байгаа шийдвэрүүд ижил гарч байгаа. Өнөөдрийн байдлаар Булган аймаг маань 16 сумтай. 16 суманд маань 479 иргэн бол одоо тусгаарлах гэрээ ажиглалтанд бол 14 хоног хугацаатай бол байгаа. За хуулийн хяналтын байгууллагаас шуурхай штаб бол одоо иргэдээс болон бусад байгууллагаас бол одоо энэ гэрээ ажиглалтанд тусгаарлалтанд байгаа иргэдтэй холбоотой гомдол санал бол ирээгүй. Өнөөдрийн байдлаар Булган аймгийн 16 суманд 479 иргэн гэрийн тусгаарлалтанд 14 хоногийн хугацаатаагаар хяналтанд байгаа бол хяналтын дэглэм зөрчсөн асуудал гараагүй байна. Мөн сар шинийн баяртай холбогдуулан хөдөлгөөнд болон байнгын 56 хяналтын постод 180 гаруй төрийн албаагчид ажиллаж байна.
Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээжид сонгуультай холбогдуулан иргэний шилжин суурьших хөтөлбөрийг 2021 оны 1-р сарын 29-ний өдрөөс эхлэн төр зогсоосон. 2021 оны 1-р сарын 20-ны өдрийн улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуулийг тоглон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэж баталсан. Үүнтэй холбогдуулан улсын бүртгэлийн ерөнхий газраас Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 25-ын 1 дэх хэсэг заасны дагуу Монгол улсын их хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт хамаарах нутаг дэвсгэрийн хэмжээнд иргэний засаг захиргааны нэг нэгжээс нөгөө нэгжид шилжин суурьших хөтөлбөрийг 2021 оны 1-р сарын 29-ний өдрөөс эхлэн төр зогсоолоо. Улсын их хурлаар энэ ерөнхийлөгчийн сонгуулийн товыг зарлахдаа 6 сарын 9-ний өдрийг одоо санал хураалтын өдөр гэж зарласан. За тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 1-д санал хураах өдрөөс 60 хоногийн өмнө иргэний шилжилт хөтөлбөрийг зогсооно гэж ингэ заасан байна. Тэгэхээр 6 сарын 9 санал хураалтын өдөр гэхээр 4 сарын 9 орчимд иргэний шилжилт хөтөлбөр зогсно. За тэгээд шилжилт хөтөлбөр зогсоход бол улсын бүртгэлийн ерөнхий газрын даргын тушаалаар иргэний шилжилт хөтөлбөрийг төр зогсоодог байгаа. Тэгээд иргэний шилжилт хөтөлбөрөнд юу хамрагдах вэ гэхээр аймаг нийслэл, хот хоорондын шилжилт хөтөлбөр, сум хоорондын шилжилт хөтөлбөр, баг хоорондын шилжилт хөтөлбөр, баг доторх шилжилт хөтөлбөр ер нь бол иргэний шилжилт хөтөлбөр бүгд төр зогсноо. Энэ хуулийн болохоор 25 дугаар зүйлийн 25-ын 2-д болохоор сонгуулийн дүн мэдээлэгдсэний дараанаас эхэлж иргэний шилжилт хөтөлбөрийг буцаас сэргээх байна. Иргэний шилжилт хөтөлбөрийг төр зогсоохтой холбогдуулан орон нутаг дахь улсын бүртгэлийн газар хилтэст зөвлөмж чиглэл хүргүүлж ажиллахыг мөн иргэний улсын бүртгэлийн мэдээллийн санд шилжилт хөтөлбөрийн бүртгэл хөтлөх улсын бүртгэгчийн эрхийг төр хязгаарлахыг холбогдох албан тушаалтанд тус даалгасан байна. Иймд иргэний шилжилт хөтөлбөр 2021 оны 2-р сарын 1-ний өдрөөс төр зогсоож сонгуулийн дараах өдрөөс хэвийн үргэлжлэх юм а. Дараагийн мэдээ автоэврийн хэрэгслийн албан татврыг улсын дугаараас хамаарч харьяа татврын хилцс болон гар утасны аппликейшн бүх төрлийн банкны онлайн гүйлгээгээр төлөх боломжтой. Иргэн та 6-р сарын 1-ээс өмнө татвараа төлнө. Нийслэлийн засаг даргын захирамжийн дагуу бүртгэлтэй бүх төрлийн тээврийн хэрэгслийн албан татвар төлбөр хураах ажлыг 1-р сарын 2-ны өдрөөс эхлэн 5-р сарын 31-ний хооронд зохион байгуулдаг. Тээврийн хэрэгслийн албан татвар төлбөрийг төлж буй татвар төлөгч нь өөрийн харьяаллын дагуу татврын албаны дансанд төлөх эсвэл ухаалаг утасны Smart Car аппликейшн болон тээврийн хэрэгслийн нэгдсэн цахим үйлчилгээний www.smartcar.cg-ийн e-tax.cg-ийн цахим хуудасаар дамжуулан цаг хугацаагаа хэмнэн автоэврийн хэрэгслийн албан татвар, агаарын бохирдол, зам ашигласны төлбөрийг Альж банкны онлайн гүйлгээний эрхтэй төлбөрийн карт, Куфей үйлчилгээгээр дамжуулан төлбөрөө төлөх бүрэн боломжтой. 2021 оны ээлжилт автоэр болон өөрөө ширхслийн албан татвар хураах үйл ажиллагаа эхлээд одоо 2 дахь сарда явагдаж байна. Өнөөдрийн байдлаар Орхон аймагт бүртгэлтэй нийт тээврийн хэрэгслийн 2 сарын 1-ээс өнөөдрийн байдлаар 1780 тээврийн хэрэгслийн үзлэгэн татвараа төлөлдсөн байна. Тэгээд манай татвар төлөгчид маань болохоор манайх ажлын цагийн хуваар болохоор өглөө 8-аас өдөр 12 цаг 14-өөс 18 цагийн хооронд цагийн хуваарийнхаа дагуу ажиллаж байгаа. За татвар төлөгчтэй байхад манайх надлан татврын удирдлагын нэгдсэн системийг нэвтрүүлж эхэлснээс хойш бол татврыг цахимаар төлөх боломжтой болсон байгаа. Цахимаар төлөхдөө нэгдүгээр яах вэ гэхээр баримттай бүртгэлтэй тээврийн хэрэгсэл эзэмшдэг иргэдийн баримтан дээр нь шууд мессежээр мэдээлэл очиж байгаа. Тэрийг өмнөх жилийнхэн төлсөн татврынхаа дүнтэй харьцуулж хараад зөрүүгүй байвал тэгээ өөрсдөө интернет орчиндөө гэрээсээ хаанаас ч байсан татвараа төлчих юм боломж үлдсэн байгаа. За мөн татвараа төлөхөд 2-3 аппликейшн ашиглаж болно. Банкнуудын юунуудыг интернет банкны аппликейшнуудыг ашиглаж болно. Мөн Smart Card.cg-ийн, iTax.cg-ийн гэдэг энэ сайтууд руу ороод татвараа төлөх боломжтой байгаа шүү. За тэгээ хэрэг зөрүүтэй татврын ногдол байх юм бол манай татврын албаны тээврийн хэсэг дээр хурж ирээд энийг засуулаад явах боломжтой байгаа. За мөн дахиад нэг сануулж хэлэхэд 2015 онд манай татврын ерөнхий газрын даргын тушаалаар
Улсын хэмжээнд 94 мянган тээврийн хэрэгсэл ашиглалтаас хасагдах жагсаалтанд орсон гэсэн ийм машин гарсан байгаа. Тэрэн дотор манай 4 мянга гаруй тээврийн хэрэгслийн бүртгэл байдаг. Тэгэхээр хэрэв хуучин машинууд нь байх юм бол автоэрийн үндэсний төв дээр очиад өөрсдөө хүсэлтээ гаргаад ингээ асуулах боломжтой. Бид нэр яагаад энийг өнөөдөр хүртэл хасахгүй явсан бэ гэхээр нэгдүгээр бид нэр хүний хөрөнгөний талах хэрэг байхгүй. Хоёрдугаар хуулийн дээр нь тухайн татвар төлөгч иргэн өөрсдөө мэдүүлж ээж хасагтана гэсэн юм заалт байдаг учраас өнөөдрийг хүртэл явсан байгаа. Зарим иргэд маань болохоор буруу ойлгоод та нар хасчих байхгүй яасан гэдэг. Бид нар хүний хөрөнгийг дор мэдэн хасах эрх байдаг учраас өнөөдөр хүртэл хасагтаагүй явж байгаа шүү. Тийм учраас тэгээд одоогийн байдлаар автоэрийн үндэсний төв дээр очиод тухайн тээврийн эслүүдийн хэрэг хасагдаагүй байгаа бол хасуулах өргөдлөө хүсэлтээ өгөөд тэгээ хасуулах боломжтой. Хэрвээ тийм хасагдсанараа тухайн татвар нь бүртгэлээс хасагдсан учраас өнөөдрийг өөр хасагдлаа гэхэд өнөөдрийг хүртэл татвар нь огдоод татраас бол дахиж татвар нэмж ногдохгүй гэдгийг бас иргэд маань ойлгоорой. Тээврийн хэрэгслийн бүртгэл төлбөрийн тогтолцоог шинжилэн нэвтрүүлэх журмын дагуу тээврийн хэрэгслийн албан татвар төлбөрийг улсын дугаарыг сүүлийн орноос хамаарч 1-ээс 6 дугаар сар хүртэл сар багтаан төлнө. Ашиглалтаас хасагдах тээврийн хэрэгслийн жагсаалтанд орсон эсвэл хөлөг хөрөнгө буюу автоэрийн хэрэгслээ ашиглахаа болсон тохиолдолд 14 хоногийн дотор харьяа татврын хилц дээр ирж мэдэгдэх ёстой байдаг ч зарим иргэд маань үүргээ биелүүлээгүйс татврын өр үүсдэг. Иймээс автоэрийн үндэсний төвд хүсэлт өгөн татвараас асуулах боломжтой. Дараагийн мэдээ Орхон аймгийн хэмжээнд гэр хорооллын гудамжны гэрэлтүүлэгт үзлэг шалгалт хийж хэвийн үйл ажиллагааг хангах ажил явагдсан. 2019 онд Хотын захирагчийн албанаас 2021 оны 1-р сарын 20-оос 2-р сарын 11-ний хүртэл хийгдсэн гэрэлтүүлгийн засварын тухай мэдээллээ. Гэрэлтүүлгийн асуулт хариуцсан мэргэжилтэн гэр хорооллын багуудын гэрэлтүүлгийг шалгаж асаагүй гэрэлтүүлгийн судалгааг холбогдох байгууллагуудад хүргүүлснээр говьл баг, их залуу, эрдэнэ, зэст багууд болон дэнж, төв зам зэрэг газруудад гэрлийн нөхөл засвар хийж 185 гэрэл асааж хэвийн болгож ажилласан байна. Мөн энэ сарын хугацаанд говьл болон эрдэнэ багт засвар нөхөн сэргийлтийн ажил явагдаж байна. Өнгөрсөн 7 сарын гэрэлтүүлгийн ажилтнууд нэг онцгой сайн хэрэгц гаргаж 83 ширхэг гэрэлтүүлгийг асааж хэвэн хөрөнгө оруулсан. Боловны шуурхаатаар өсвөрийн даалгаврын дагуу бид бүхэн асахгүй байгаа гэрэлтүүлгийн судалгаа гаргаж төлөвлөгөөний дагуу болоод ажлуудаа шахаж хэмжүүлж ажиллаж байна. Тэр гэр хорооллоор явахлаар утсан дээр шөнгийн модонд байхan уулаад ирсэн шууны хөрш шиг утснуудыг энэ жилдээ багтааж байхгүй болгох, газар доорх байгууламж болгох, агаараар явсан утасгүй кабелгүй болгох талыг бид төлөвлөгөө гаргаж бас ажиллаж байна. Энд бас онцгой анхаарч ажиллаж байгаа байгууллагууд бас талархал илэрхийлье. 7,000 шам байдаг. 9,000 гаруй гэрэлтүүлэг байгаа. Гэрлийн толгой байгаа гэсэн үг шүү дээ. Бид өдөртөө нэг 8 шам дээр л гарахыг хүчин чадалтай 3 ээж 2 гээд явж байна. 3. Тэгэхээр Эрдэнэ тус компани бол Дилкогаа хэлбэр нөхгүй. Хүчирхгүй гэсэн үг шүү дээ. Ажиллаа. Засвар үйлчилгээ хийж хүчирхгүй байна гэсэн үг. Ингээд тайлбар мэдэн дээр нь гараад байгаа юм чинь энэ төр хувийн хвшлийн хэмжээ шийдэх ямар арга байна вэ? Эрдэнэ хотод одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ гэрлийн шам үйлдвэрлэдэг энэ гэрлийн тендерүүдэд оролцоод ялаад гэрэлтүүлгийн юм хийгээд байгаа одоо 3-4 компани байна. Бид өвдний сайн мэддгээс хэсүүлээд анд энергиэс хэсүүлээд тийм үү? Тэгэхээр ийм компаниудад одоо төр хувийн хвшил хамтарсан хүлээлгэж өгөөд асалтынхаа юмнуудыг тохироод 97-8% тааж тийм үү? Нийслэл бол нийслэл яг ингэ хийсэн байна. Энийг судлаад ажил хэрэг болгоод одоо яах юм бэ? Гэр хорооллын гудамжны гэрэлтүүлэгт үзлэг шалгалт хийгээд асалтын хувь 90% байгаа бөгөөд 1-р сард гэр хорооллын багуудаас авсан судалгааны дагуу хуваар гаргаж, хуваарийн дагуу гудамжны гэрлийн нөхөл засварын ажил хэвэн явагдаж байна. Гудамжны гэрлийн нийт 7025 шонгийн 9540 гэрэлтүүлэг, 305 км кабель байдаг ба нэг гэрэлтүүлгийн инженер, 6 цахилгаанчин, 2 сакстай өргөж машинтай ажилладаг байна. Иймээс гэрэлтүүлгийн нөхөн сэргийлтийн ажил удаан явагдаж байгаас шалтгаалж хотын захирагчийн албанаас холбогдох байгууллагуудад төр хувийн хвшил хамтарсан ажлын төсөл зохион байгуулж ажиллахыг санал болголоо. Монголын үйлдвэрчний эвлэлийн хорооноос нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэж байгааг эсэргүүцэж цахим тэмцлийг эхлүүлсэн. Орхон аймгийн үйлдвэрчний эвлэлийн хорооноос үндэсний хэмжээний тэмцлийг дэмжиж
хэвлэлийн урал хийлээ. Зөвлөлд бол хандсан. Монголын үйлдвэрчний эвлийн холбооноос нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэж байгааг эсэргүүцэж цахим тэмцлийг эхлүүлж байна. Орхон аймгийн үйлдвэрчний эвлийн холбооноос үндэсний хэмжээний тэмцлийг дэмжиж хэвлэлийн хурал хийлээ. Орхон аймгийн үйлдвэрчний эвлийн холбооны тэргүүн Батцоож энэ оноос нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэж 26%-аар төлөгдөх болсон. Цар тахлын үед ажлын байргүй хүн олноор бий болж өрхийн орлого буурсан. Мөн Монгол Улсын засгийн газрын 2021 оны төсвийг батлахдаа цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх их үүсвэрийг тусгаагүй. Цалин хөлс тэтгэвэр тэтгэмж нэмэгдэхгүй өдөр тутмын бараа бүтээгдэхүүн өсөж байгаа нь иргэд даатгуулагчдад дарамт учруулж байна. Ийм үед нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлж байгаа нь зохисгүй байна гэдгийг хэллээ. Үндэсний зөвлөлд бол хандсан. Цахим тэмцэл бол сая 15-наас үндсэндээ эхэлсэн Монголын үйлдвэрчний холбооны ерөнхий зөвлөлд шуурхай ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа салбарууд мөн өөр өөрсдийнхээ чиглэлээр одоо ажиллаж байна. Ингээд энэ тэмцлийн үйл ажиллагаа бол эх 7 хоног 23-ны хүртэл бол үргэлжлэнэ. За энэ хугацаанд бол бид нар энэ үндэсний зөвлөлийг хоригдуулах, гурван талд байнгын хороог хоригдуулах, мөн шинээр бүрдсэн одоо Монгол Улсын шинэ засгийн газарт бол хүсэл тавьсан улсын 21-с 22 оны улсын хэлэлцээрийг эхлүүлэх, энэ хэлэлцээрийн хүрээндээ энийг ярихаар ийм саналыг бол одоо Монголын үйлдвэрчний бас хөргүүлээд байгаа. Нийгмийн даатгалын шимтгэл нэмсэн ажилчид бол маш хортой тусаж байгаа. Нийгмийн даатгалын шимтгэл бол нийт цалингаас хамгийн анхан авдаг татвар байхгүй юу? Маш өндөр хэмжээгээр татдаг татвар. Энэ нэмэгдэх нь бол ажилчин хүнд бол маш хор нөлөөтэй юм аа. Тийм учраас аж ахуйн нэгжүүд Монгол улсын иргэд хөдөлмөр хийж байгаа иргэдэд бол бид бүхэн бол уриалж байгаа. Бид нар бол энэ цахим тэмцлийг бол цааш нь толтол үргэлжлүүлнэ гэсэн ажилчдын байр суурь байгаа. Энэ татвар нэмэхгүй гэж энэ засгийн газар чинь энэ их хурл чинь бүрдсэн. Энэ хуулийг хэн батлсан? Их хурл батлсан. Хэн хэрэгжүүлж байгаа? Засгийн газар хэрэгжүүлж байгаа. Тийм учраас бидний тавьсан шаардлагыг биелүүлэхгүй бид нар бол их хурл засгийн газар огцортлон тэмцэнэ гэсэн ийм байр суурьтай байгаа. Энэ бидний уриалгыг бас одоо үйлдвэрчний эвлийн гишүүд ажилчид бас дэмжих байхаа гэж бодож байна. Тэгээд та бүднийг уриалж байна. Манай салбарт бол эмэгтэйчүүд ажилладаг. Дийлэнх нь эмэгтэйчүүд. Эмэгтэй хүний ачаа бол өндөр. За манай салбарт одоо тэтгэврт гарч байгаа, сүүлийн үед тэтгэврт гарч байгаа хүмүүсийн одоо тэтгэвэр бол 420-оос 750 хооронд байна. Гэтэл одоо энийг 7 жилээр ингээд дундчлахлаар энэ нь яалтчгүй 5 жилээр дундчаас одоо 5 жилийн дундчийг авснаас доогуур тогтож байгаа юм аа. Бид нар өнөөдөр гишүүдээс ирдэг хамгийн одоо өндөр бас санал гомдлуудын нэг нь тэтгэвэр бага байна гэдэг ийм гомдлого. Эрүүл мэндийн салбарт 35-аас 40 жил ажиллаад хүмүүс тэтгэврт гарч байна. Үнэхээр өндөр эрсдэлтэй, өндөр ачаалалтай ийм салбар. Дээр нь дийлэнх нь эмэгтэйчүүд гэр бүл өр хүүхэд гээд олон ачаа үрдэг. Гэтэл энэ салбарт ажиллаж тэтгэврт гарчаад тэтгэвэр нь амьдралын баталгааг хангахгүй байгаа. Ер нь сүүлийн үед гэж энэ төсөв хүндрээл эдийн засгийн байдал хүндрэхээр нийгмийн даатгалын шимтгэлийг нэмдэг. Цалин одоо тэтгэвэр нэмэгдэхийг зарцаадаг нэг ийм бодлого бол байнга татагдж байгаа. 2017 онд бид нар бас энэ олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсантай холбоотой энэ тэмцлийг маш их хийжсэн. Тэрний үр дүнд тухайн үед ингэж өндөр нэмэх байснуудыг 21 он хүртэл хойшлуулсан. Одоо ингээд төрийн албанд ажиллаж байгаа ажилчид хувийн хвшилд ажиллаж байгаа ажилчид хоёрт ялгаа үүсчихэд байгаа байхгүй. Хувийн хвшлийнхаа өнөөдөр яг нэг 7 сар хөнгөлөгдөж байна. Чөлөөлөгдөж байна. Сайн байна. Бид нар баярлж байна. Тэр хүмүүсийн төлөө. Гэхдээ 7 сараас эхлээд тэд нар 26%-аар төлөнд ажил олгогчдод хэцүү, ажилтнад ч хэцүү. Гэтэл төрийн албанд ажиллаж байсныхаа төлөө өндөр ачаал үүрээд бага цалинтай ажилладаг маш их одоо хэцүү хүнд нөхцөлд ажиллаж байгаа. Ялангуяа ковидын үед өндөр ачаал үүрж тэгсэн мөртлөө нийгмийн даатгалын шимтгэлийг өндөр төлөөд энэ нь ажилчдад тэтгэврт гарахт нь үр дүн, үр шимэн муу байгаа байхгүй. Түүнчлэн өөр гарц гаргалгааг олж нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийг яаралтай хуралдуулах, Капитал банкны дампуурсан даатгуулагчдын 340 тэрбум төгрөгийн өрийн асуудлыг яаралтай хэлэлцэх, мөн тэтгэвэр тэтгэмжийн дунджийг 5 жил байсныг 7 жил болгосныг эргэж харах, олон жил нийгмийн даатгалын шимтгэл төлчгөөд нас барж байгаа хүнийхийг өг хүүхдэд нь өвлүүлдэг болохыг анхаарах шаардлага хүргүүлсэн юм а. Үйлдвэрчний эвлийн холбоодоос явуулж буй цахим тэмцэл энэ сарын 15-наас
23-ны хүртэл үргэлжлэх юм байна. Дараагийн мэдээ өмнөх жилүүдэд татврын хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамрагдахын тулд 8-аас 16 материалыг цаасан болон бусад хэлбэрээр бүрдүүлж харьяа татрын хилцэст ханддаг байсан бол Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж буй төрийн гүйцэтгэлийг цахимжуулах арга хэмжээгээр Монголын татрын алба хөнгөлөлт чөлөөлөлтийн материалыг 100% цахимаар хүлээн авч байна. 2020 оны 4-р үйлрлийн тайлан мөн хувь хүний орлогын албан татврын жилийн эцсийн тайлангийн хүлээн авалт Орхон аймгийн татрын хилцээр болон цахим хэлбэрээр явагдаж байна. Энэ жил COVID-19 сар тахлын улмаас санхүүгийн болон аж ахуй нэгжийн орлогын албан татврын тайлан, хувь хүний орлогын албан татврын тайлан тушаах хугацааг 2021 оны 2 дугаар сарын 26-ны өдрийг дуустал тайлан хүлээн авахар сунгуулж 27-ны өдрөөс эхлэн тайлан боловсруулалт явагдана. 2020 оны 4-р улирлын тайлан болон хувь хүний орлогын албан татврын 2020 жилийн эцсийн тайлангийн хүлээн авалт явагдаж байна. Өнөөдрийн байдлаар аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тайлангийн эрдэс маань 65%-тай, цалин үйлсний албан татврын тайлангийн эрдэс маань 70%-тай, суудагчийн хувь хүнд олгосон орлогоо суудагсан албан татврын тайлан маань 80%-тай, төгөөмөл дархаттай ашигт малтмлын төлбөрийн тайлан маань бол 90%-тай, бас тайлан бол 100%-тай явж байна. За хувь хүний орлогын албан татврын тайлан ТТ-06-гийн хувьд бол энэ жил онцлог байгаа. Өөрөөр хэлэх юм бол татварлагчид маань хэлбэржүүлсэн гормыг сонгох юм боломжтой болсон байж байгаа. Хэлбэржүүлсэн гормыг сонгосон иргэд маань борлуулалтын орлогоос шууд 1%-аар татвар ногдуулаад и баримтаар бол шууд одоо тайлан энэ гаргаж өгж байгаа. За ийм бол шимлэг давуу тал бий болсон байж байгаа. Энэ тайлангийн боловсруулалт хийгдээд шалгуур хангасан тайлангуудыг шууд бол хүлээн авсан төлөвт оруулна. Тэгэхээр татвар төлөгчд маань 27-ныхаа өдрөөс эхлээд өөрийнхөө e-tax, MTA-гийн минийхээ одоо профайл руугаа ороод тухайн тайлан хүлээж авч уу эсвэл татварлагчид буцааж уу гэдгээ бол шалгах шаардлагатай байгаа. Хэрвээ шаардлага хангаагүй шалгуур нөхцөлийг хангаагүй ийм тайлан байх юм бол татрын улсын байцаагч бол хянаад татвар төлөгчд бол тайланг буцаагаад энэ талаар бол мэдэгдэнэ. Монголын татрын албаны бүх үйлчлэгээ цахинд бүрэн шилжсэн учраас иргэн та www.e-tax.mta.cg-ийн цахим маягаар татрын тайлангаа хүргүүлж цагаа хэмнэх бүрэн боломжтой юм а. Татвар төлөгч таны илгээсэн тайлан шалгуур хангаагүй буцаагдсан тохиолдолд 72 цагийн дотор засварлан дахин илгээх боломжтой байна. Дараагийн мэдээ Хүнсүдэ аж ахуйн салбарын хөгжил нь үйлдвэрлэлийн бүтээмжийг нэмэгдүүлэн өрсөлдөх чадварыг сайжруулахад чиглэдэг ба Орхон аймгийн Жаргалан суманд агропарк байгуулах төслийн хүрээнд 248 га газрын асуудал тус сумын засгийн газрын тамгын газар шийдвэрлэх шатанд явагдаж байна. Жаргалан сумын засаг даргын тамгын газар Хүнсүдэ аж ахуйн газрын захиргаа аж ахуйн алба хамтран Жаргалан суманд агропарк байгуулах ажлын талаар тодорхой төсөл саналуудыг танилцуулж төсөл боловсруулах ажил 60%-тай явагдаж байна. Уг төслөөр газар тариалан чиглэсэн цогцлбор аж ахуйг хөгжүүлэх, мал аж ахуй болон газар тариалан хослуулж ажиллах зэрэг чиглэлтэй. Жаргалан суманд агропарк байгуулах ажлын хүрээнд нэг га талбай бүхэл шилэн хүлэмж байгуулахаар төсөл боловсруулан ажиллаж байна. Тэгэхээр хүлэмжний аж ахуй хөгжүүлэх бол боломжтой. За хоёрдугаар нь бид мэргэжлийн байгууллагын хувьд ус цагур орчны шинжилгээний газар, эрдэм төлөвлөлтөөр төрийн үйлдвэрийн газрын байгаль орчны хэлтсийн лабораториос улирал тутамд шинжилгээний яриа авч ажиллаж байгаа. За энэ хүрээнд бол 56 мөл одоо услах боломжгүй болсон тийм одоо бохирдол бол шинжилгээний дүнгээр гарахгүй. Өөрөөр хэлэх юм бол услаж болно гэсэн. За мөн дээрээс нь бид Ахмад аймгийн орон газар тариалан эрдэм шинжилгээний хүрээлэнд Жаргалан сумынхаа цөм сүнсийн ногоо болон үртэрэ тариалж байгаа талбайнууд дээр хөрс агрын шинжилгээ хийсэн. За энэ хүрээнд бол ялсан туйн зузаан багснаас биш одоо бус байдлаар хөрс бохирдсон гэсэн дүн мэдээ бол гарахгүй. Тэгэхээр бид Жаргалан сум цөм сүнсийн ногоо одоо агропаркийн хэмжээнд тариалж эхлээд явах боломжтой. За 3-р чиглэл нь бол бид нар мал аж ахуй газар тариалан соёлын хослуулж хөгжүүлэх чиглэлээр анхаарья. Хуучин уламжлалтаа Жаргалан сум маань сайлын үнэний пермит байсан. За энэ пермиг сэргээ. За ингээд газар тариалангаас гарсан бүтээгдэхүүнээрээ одоо малаа дижээд мал аж ахуйгаас гарсан малын бууцаараа бол
хөрсөө бордож хөрснийхаа ялтанд буйг нэмэгдүүлдэг ийм одоо системд орё гэсэн төлөвлөгөөтэй адилж байна. Манай улс хүнс хөдөө аж ахуй, мал аж ахуйн асар их нөөцтэй орн билээ. Бид уулуурхаагаас хараад эдийн засгийн бүтцтэй болсон газрын тосоо боловсруулж чадахгүй хилэндээс давуулж байна. Иймээс уг төслийг хэрэгжүүлснээр хөдөө аж ахуйн салбарын болон бүс нутгийн хөгжилд чухал нөлөө үзүүлэх өндөр ач холбогдолтой юм а. Мөн шин дэвшилтэд болон өндөр технологи дамжуулах, нэвтрүүлэх, нутагшуулах, экспортын үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг нэмэгдүүлж, импортыг орлох үйлдвэрлэлийг дэмжих, эдийн засгийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлж, ажлын байр бий болгох зэрэг олон талын ач холбогдолтой юм а. EBS телевизийн мэдээллийн тоомлолттой хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Та амралтын өдрөө ая тогтоон өнгөрүүлээрэй.